Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын засгийн газраас 2019 оны 12 сарын 27 оны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нэгтгэн болох бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, санхүүгийн зохицуулах орооны иргэцэн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурал 2020 оны 1-р сарын 19-ны өдөр нэгдсэн хуралдаанаар эцэж элсэн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2020 оны 1 сарын 17-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн бөгөөд Улсын хурлын гишүүн мөнгө хоригдол санхүүгийн зохицуулах хорооны хэн шалгалтын хяналт тавих хүрээ болон хяналт шалгалтын орон тооны асуудлаар Улсын хурлын гишүүн Арднас эд олон улсын санхүүгийн хориг арга хэмжээг хэрэгжүүлэх байгууллагын шаардлагын хүрээнд цаашид хийгдэх ажлын талаар асуулт асуулж хариулт авсан болно. Байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-22 заасны дагуу холбогдох зарчмын зөрүүтэй саналыг хилдсэн бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуд болон төслийн агуулах зарчмыг алдагдуулгүйгээр үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй засварыг төсөл тусгаж, эцсийн хувилбарын төсөлд эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг бэлтгэн та бүхэнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нэгтлэн болох бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, санхүүгийн зохицуулах хорооны иргэцэн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн үйл ажиллагааны зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлсэн талаарх танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж, хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Ганбатар гүшүүнд баярлалаа. За, ажлын хэсгийг танилцуулъя.